За хай манайхаа. Өнөөдөр хэдүүлээ хэрхэн яаж минийх шиг ийм аватартай болох вэ гэдгийг зааж өгнө. Энэ их амархан. Одоо энэ голынхоо энэ дээр дараад тийм жижиг утсан дээр тийм энэ систем гэдэг л та. Ямартаж аватар дээрээ дараад тэгээд энэ clothing гэдэг энд байгаад тэгээ энэ дээр дарангуут ингээд нэг дээр мөнөг юм. Тэгээ body руу н ороод full body руу н ороод тэгээд ингээд гараад ирдэг байгаа. Ингээл тэгэл энэс доошоо ингээд бөгөж үлдээ. Тийм. Энэ Roblox авдаг. Тэгээд энд эмэгтэй ч байгаа, эрэгтэй ч байгаа. Би л нэг иймэрхүү аватартай. Тэгээд би яаж ийм юу авсан бэ гэхлээр би код нэг л ороод. Надад нэг хоёр юм гэдэг. Тэгээд энийг юм биш юм. Тэгээд мэдгүй ямар ч наваад ингээд зүг зүгээр байж байгаа. Тэгээд яасан чи энэ ингээд энэ хоёр ингээд ороод ирсэн. За тэгээд ийм л юм да. Тэгээд таалагдсан бол лайк саба дараарай. За тэгээд дараагийнхаа дараагийн бичлэгээр уулзлаа. Түр бай.